Я. За я. Санагдсан тэгээд ер нь бол одоо нийтийн хичээл дээр явна гэж бодож байгаа. Та хоёр байсан бэ? Энэ сэтгэл ямар байсан? Хэцүү юм нь юу байсан? Хоёлаа. 1 hour. Ямар найзтай болсон юм? Oh, heck no. Та гурав маань ингээд Oh. одоо ингээд тэмцээнд яваад ирсэн сэтгэгдэл нь ямар байна? Тэгээ юу сурч мэдээж авсан? Тэмцээнд явж ирсэн сэтгэгдэл бүр маш өндөр. Өөрөө ингээд 10 хэдэн жил одоо ингээд Shut up by this. Тэгээд Nah. одоо тийнейжер насандаа аягүй маш том тэмцээн, тэгээд энэ том тэмцээнд Монгол улсаа төлөөлөөд тэгээд ингээд бас дүү I need to buy this. Boy. Би бол аймар том дурсамжид энийг болсон. Speed running аа. Зүйлийг сурч мэдэж авсан. Маш том сурамж, тэгээд дээрэс нь одоо ингээд маш олон гоё найз нөхөдтэй Come here. ер нь бол мартагдашгүй сайхан ирсэндээ бүр. Сум нь Ази Европыг холбосон хамгийн дөтөр зам Монгол улсын нутаг дэвсгэрийн түүхийн баримт юм. Дэлхийн олон орны соёлын үүр болж түүхийн хуудсанд тэмдэглэгдэн үлдсэн. Stomping on your body. Stomping on your body. Зайлшгүй цайны замыг онцолдог байлаа. Lol. Цайны замыг Монголын их говь тэмээн жингээс салангар төсөөлөхийн аргагүй байдаг. Guys, why is upgraded large? Noob even better at farming. Монгол түмний олон зуун жилийн туршид Just эрсүүлэн өсөж дадгуулан маллаж ирсэн таван хошуу мал дотроос биеэр Just look at this. бүх шинжийг биедээ дагуулсан сүнлэг бие хаатай амьтныг тэмээ гэнэ. Тэмээ нь өндөр том биетэй, гангар хүзүүтэй, хоёр хуралтай. Okay. Хавтгай байхаас гадна зөөлөн мустай, салаа туурайтай байдаг. Тэмээ нь говь газарт бэлчээрлэн нутаглахад тохиромжтой. Хөгтөн амьтны төрөл зүйлд багтана. Аа. Нөгөө Тий. Малчин түмэн тэмээний мах, сүү, арьс шир, ноосыг ашиглахаас гадна унаа унтраандаа мөн хэрэглэдэг. Манай гариг эрхэс Зөөлхөн агаар тэмээ байдаг бөгөөд Монгол улсад хоёр бөхтэй тэмээ буюу Бактриан, зэрлэг тэмээ буюу хавтгай тэмээ нутагшин амьдардаг. Тэмээ нь Монгол орны говь, хангай, хээрийн бүс нутагт гойд дасан зохицож өсөн үржсээр байна. Зөөлхөн тэг яваад Монгол орны ингээд тэмээн сүмийг хэд хэдэн төрөл зүйлд үйлдвэрлэг байдлаар нь ангилан Аа. Тухайлбал Монгол үүлдрийн тэмээ. Монгол үүлдрийн тэмээг 1990 онд үүлдэр омог болгон албан ёсоор баталгаажуулсан. Монгол үүлдрийн тэмээ хүч тэнхээ сайтай байхаас гадна тэсвэр хатуужил сайтай гэж эрдэмтэд үздэг. Монгол тэмээ нь тэгнэж ачаа ачих тохиолдолд 200-аас 230 кг. Хөллөх буюу тэрэг болон бусад ердийн хөсгийг ашиглан тээвэр хийх тохиолдолд 400-аас 600 кг хүртэлх ачаар тээвэрлэх боломжтойгоос гадна нэг хоногт 30-аас 40 км, цагт 4-5 км аялж чаддгаараа онцлог амьтан юм. Монгол үүлдрийн тэмээг сүү, ноос, ундраг эдлэгээнд түлхүү ашигласаар иржээ. Энэхүү үүлдэр омгийн тэмээн сүлгийн 70%-ийг бараан цус эзэлдэг бөгөөд говийн экологийн нөхцөлд онцгой сайн дасан зохицдог байна. Үгүй. Монгол үүлдрийн тэмээ нь арьсандаа цөөн тооны хөлсний булчирхайтай байдаг бөгөөд голын замд хөлсөөр дамжуулан шингэн алдах нь бага байдаг. Би нөгөө эмээгийн дээр Мөн биедээ хэвийн хэмжээний Би унгаад унгаах чадвартай. Энэ нь олон хоногийн уйлдаах чадварыг нэмэгдүүлдэг. Түүнчлэн ханын хэцийн хүрэн үүлдэр, Түхэн тунгалагийн хүрэн үүлдэр, Галбын говийн улаан үүлдэр зэргээр ангилах бөгөөд. Үйлдвэр тус бүр өрсөлдөх амьдрах чадварыг Хоёр дугаар байна тийм. Ханын хэцийн хүрэн. Хүн аваа явчих. Энэхүү үйлдвэрийн тэмээ махан ашиг шимээр давуу бөгөөд харьцангуй чацархаг, чийг чанарын хялдартай, галбир болон биеийн хувьд онцгой илүү тохиромжтой байдаг зэргээр бусад тэмээний үйлдвэрээс Okay guys, I'm back. Мөн харьцангуй нарийн ноос But with John Doe Mac, you can beat easy mode. Easy. Энэхүү үйлдвэрийн тэмээ Өмнө аймгийн Мандалороо, Булган, Цонхороо сумдад байдаг. Түүнчлэн ачаа онолгоны зорилгоор үржүүлэхээс гадна сүү, Alright. ноосын чиглэлээр The big ones. Bok. Тэмээн сүргийг малчид Boom. цөмсөр, Boom booklet. Хэрэгцээний сүрэг хэмээн Lol. ашиг шим өгөх амьдрах чадвараар нь онгилох тохиолдол байдаг. Энэ ямар тэмээ байна вэ? Тухайлбал усгүйгээр удаан байж уйл даах чадвар нь бусад малаас хэд Okay guys, AFK. Уйл даах үед тэмээг зөвхөн мах I'm back. Ундаг ачилган хэрэглэхээс гадна монголчуудын дунд ургадаг алт хэмээн нэрлэдэг ноос орчин үеийн томоохон үйлдвэрт экономикийн нэгэн хуулбар болсон Хүмүүний нас тэнцээ. бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг билээ. Манай улс тэвчирсэн төлөвлөгөөт эдийн засагтай байх үед жилдээ 2800-аас 2900 тонн ноос үйлдвэрлэдэг байсан судалгаа байдаг. Наасаа зарим нь хайц. Үүний 800-аас 900 тонныг тэмээний зовдор хангаараа эзэлдэг байсан баримт юм. Энээс хийх наас. Түүнчлэн тэмээний зовдорыг томч, илчилэн, дээс, оос, ногт, бурант, ээрч, нарийн бүдүүн утсаар нэхий эсгий оёж гэр ахуйд хэрэглэж ирсэн түүхэн уламжлал Монгол ахуйд байдаг. Ялангуяа шинэ гэр бүрэхэд эх сайд утас дээс зэрэг ахиу хэмжээнд хэрэг болдог. Монгол гэрийн одоо ханын идээр гэдэг бол тэмээний арьс ширээр л хийж байгаа шүү дээ. За, тэр дундаа бол өөр ширээн туранхай одоо турж өгсөн тэмээний ширээ бол ханын идээр хийхэд хамгийн багц болж ирсэн тийм уламжлал байх жишээтэй, тийм. Тэмээг өтөн үржүүлж ноос сүүг нь авахаас гадна унлаг эдлэгээнд сургаж хэвшүүлэхийн тулд буйллах зан үйлийг зайлшгүй үйлддэг. Энэ нь унлаг ачлагад хэрэглэхэд тохирсон арга юм. Тэмээний хамрыг анх цоолохдоо хамгийн нимгэн мөгөөрстэй ат хонхор гэдэг цэгийг олж хатгах ёстой байдаг. Хэрвээ тэр цэгийг нь онож хатгахгүй бол тэмээг эдлэгээнд сургахад хатуу хамартай болдог гэж үздэг. Мөн тэмээ буйллахад тодорхой сайн өдрүүдийг товлон буйлладаг байсан тухай ном сударт тэмдэглэн үлдээсэн байдаг. Эмнэг тэмээг ихэнхдээ тормонд нь сургавал унлаг ачилганд хэрэглэхэд хамгийн их тохиромжтой гэж үзнэ. Бас насагүйдсэн хойно нь сургах тохиолдол байдаг. Тэмээ сургах цаг хугацааг ихэвчлэн өвлийн эхэн сарыг сонгодог. Их хүүдээ орсны дараа сургавал тавглаа нь хүлхэх буюу сайн үе ордоггүй учраас тохиромжгүй байдагтай холбоотой гэж үздэг. Тухайлбал эмнэг тормыг тэмээ Finally, he's not stuck on animation. Бурантыг сайн ойрхон уяхгүй бол ороолдож боогдох эрсдэлтэй байдаг. Boom, Ер нь ямар ч bam, bop. Зогсоогуур нь өмнө хөлд нь хийж аюулгүй ажиллагаагаа хангасны дараа тэмээ сургагчаа тэмээндээ суулгана. Энэ нь тэмээг хэвтүүлэхэд сургаж байгаа Fudge you, Titan. Дөрөв чи бол. You suck. Bruh. Тэмээ өөрөө хэвтдэг бөгөөд хоо хоо гэхэд тэмээ босдог болдог байна. Тэмээг унлаг ачилгаанд түлхүү хэрэглэхээс гадна God damn, bruh. Nah. Тэмээний сүү тослог ихтэй учир What the fudge, bruh? Цагаан идээ хийхэд зөөлөн амттай болдог. Тэмээний сүү исгэж буцалган төрөл бүрийн бүтээгдэхүүн хийж өргөн дэлгэрт хэрэглэдэг. Яг ийм том. Эмгэний сүүний чанар маш их байхаас өвөл зунгүй сааж зүү сайлыг нь ашиглаж ирсэн. Би тэр тоо. Нэг инг 17 сар орчим сааж 400 гаруй литр сүү өгдөг бөгөөд эмгэний сүүгээр Oh, fudge you. Эмгэний сүү хаван Like for real. This sneaky. Чанар нь сайжирна гэж монголчууд ярьсан. Говийн нөхцөлд эмгэний сайжрах And 528 хоног буюу boom. 17.6 сар юм. I forgot to tell you that I am sick. Сайлын хугацаанд эмгэний сүүний гарц 174-өөс 576 литрийн хооронд. Because of school. Эмгэний сүүний илчлэг чанар харьцангуй өндөр байдаг. Үнээний сүүнээс 24%, No, wait, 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 wait. Харин эмгэний сүүний илчлэг нь Boom. 800-аас 900 Bomboclat. Эмгэний хоормог, эмгэний хувьсгалыг бол Boom, bam, bop, pada pop, boom. Bam, pop. Easy, bruh. Boom. Эмгэний сүү нь Bam. халуунд ээлдэг бол үнээний сүү 37 хоногт ээлнэ. Эмгэний сүү болон эмгэний сүүгээр I just gotta wait them to come to me. Сүүний сахар болон Just too easy. ходоодонд орж And хүчил болон хувирснаар тэнд to the хүчиллэг орчин бий болно. final move, just use stomp if they get too close. Сайжруулдаг зэрэгээрээ давуу талтай байдаг. Хамгийн илчлэг No damage, almost. What is going on? Oh, hell no. Хоормог нь өвчтөй хүний алдсан уургийг нухах. Өөрөөр хэлбэл Nah, I don't care. Найрлага бөгөөд биеийн хуримтлагдсан шингэнийг гадагшлуулах, хаван хөөх үйлчилгээтэй. Инг дунджаар 400 хоног хээлээ тээх боловч God малын нас damn. хүч, готовны хүйс, ачилгаа маллагааны байдал зэргээс шалтгаалж дээрх Easy bomboclat. 429 хоногт хэлбэлзэнэ. My ears! Хүний хоногийн хэрэгцээд фосфор, кальцийг 100%, Bop. биед хэрэгтэй микроэлементийг Easy. Easy. Boy. Combo wombo. Baby. Let's go. Хүний биеийн бодисын солилцоонд цусын Kaboom. хөгжүүлэх гэх мэт олон талын ач холбогдолтой. Үүнээс дүгнэж үзэхэд эмгэний сүү нь сувилгаанд түгээмэл хэрэглэгддэг. Oh, hell no. They cooking my rocket titan. Boom. Хүчлүүдийн нийт хэмжээ нь 61%-ийг эсэхлээрээ давуу талтай. Аймар зузаан тэгээ тэрийг яаж. Boom. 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 Whew. 250 more. Damn. Boom. Bam. Pow. Infect 2. Let's go! Буурь нь өвлийн ид хүйтэнд ороон орж зан ааш нь ширүүн болдог. Үүнийг зингэрлэх гэнэ. Тэмээ бол жил хөнжиж ботгордог. Иймээс Bro, why? ер нь бол буур Why they so strong now? Хүйтний үеэр бол буур They were weak. За, энэ орсон буур гэдэг бол ерөнхийдөө бол тэр мэдээж байгалийн эстетикээрээ бол одоо тэр Хүү. хачин амьтны одоо сүргээ хамгаалах, одоо тэр догшин ширүүн авир гарах ийм замын бол яг энэ буур орох үеэр бол илэрч гарч ирдэг. Орсон бууртай таарах юм бол ер нь бол бас амьд гарахад хэцүү гэсэн ярианууд байна. За, говь нутагт бол орсон буураас одоо биеэ хамгаалахын тулд бол одоо нэг барим одоо мод барьж явах хэрэгтэй гэж байна. Одоо үндсэндээ бол нэг атга хэмжээтэй хоёр тийшээ жоохон илүү гарсан. За, ингээд орсон буур бол байнгын амаа ангайгаад явж байдаг. За, тэгээд тэрэнд одоо хөөгдөөд бүр аргаа бараад эцсийн мөчид одоо байх юм бол тэр ам руу нь одоо үндсэндээ тэр мод хийж тэврэх хэрэгтэй. За, тэгээ одоо чулуун овоолгоо тогтолцоо байж байдаг. Энэ бол бас энэ орсон буураас тэр говь нутгийн хамгаалах бас нэг байгууламж.. За тэгээ шивээтэй ойрхон явах юм бол шивээний үүдийн цултай ажилладаг. Өөр хүн сүрэлт нь Who is Mongolia? Then Then what the hell? Like Тэмээний өсөлт хөгжил үргэлжил бас л өвөрмөц байдаг. Ээл авсан Boom. Bomboclat. Let's go. Тоглолт сүргээсээ тасарч нуугдан хол очиж ботголох бөгөөд үүнийг нь энг шилрэх хэмээн нэрлэнэ. Please, please. Let's go! Holy shit! Өсөлт хөгжил, удамшлын онцлог, төлөвлөх чанар зэрэг Now we cooking. Нутаг дэвсгэрийн Boss noob, you're dead, boy. Дэлхийн бэлчээрийн мал аж Meet my army аж ахуйн чухал байр суурийг эзлэх бөгөөд of titans. Мандчин аж амьдрал тэмээний аж ахуйтай салшгүй. Let's go! Fudge you, boss noob. You going to get cooked, my boy. Энгийн 20-22 жил байдаг. You gonna get cooked, my boy. 13 сар хээлээ тээвлэн ээлжийн энг өсөрдөг зэргээр Easy bomboclat. Boom. Easy. Lol. Сүр нь асар их. Буур нь өөрийн сүргийг хураан захирдаг. Нэг бууранд 30-аас 33 ээлжийн энг ноогдоно. 25. Хамгийн тохиромжтой сүргийн бүтэц гэж Nova Mech? Nah. Again. But it's too closer. Holy shit! My phone is going crazy. Oh my god, bruh. No intermission? Guys, how do I get more time? I just want to buy this, bruh. Энэ нь тэмээний уруу хаганаа хичнээн мэдрэмжтэй болдгийг илэрхийлж Ha, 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 ha. Ногоон хүмүүс. What the fuck? Шөнө хэвтэлтэй буюу тайван байх үедээ What the fuck, bro? Амандаа зажиг 300,000 keys? What the fuck you think I am? A billionaire? Зачилж байгаа үгсөө амаараа хорлох бөгөөд Ah, hell no. Or a thousandaire. Хүүхдээ босохгүй юм та. Тэмээний гол идэс тэжээл нь хаан, баглуу, бударгана, Book бөгөөд you. эзэн тэмээ маш сайн таргалдаг. Book you, bros. Тэмээний алдарт сөрөг Bra. Сүү ноосны өндөр ашигтай I just need 189 more kill experiments to get 2,000 keys, bruh. Boom. Boom. Тэр үстэй. Яаж юм бэ зүгээр байгаа юм. Okay. Boom. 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 Нөгөө энэ ангид чинь хонгыг гадаад байсан. Bro, why this too easy? I thought this gonna be hard. Маргааш. Nah, this is the worst video I made. Одоо цай хадвал хүндээ цай. Энэ. Эмээ гоё зай. Чи ямар цайж юм бэ? Alright. Аргадан аж төрсөөр ирсэн ард түмэн. Энэхүү аж амьдралын онцлог нь биет бус өв соёлын олон наслаа бий болгосон. What the fuck? Энэ ч утгаараа соёлын олон Boom. зүйлийг авч үзэхийг Bam. Зүгээр цайж. Bop. Энэхүү соёлын биет бус өвийг хамгаалах Parapap. манай улс Boom. 16 дахь орн болж 2000 Би одоо идэх юм. Намиб улсын нийслэл Виндхук хотод болсон соёлын биет бус өвийг хамгаалах ЮНЕСКО-гийн засгийн газар хоорондын хорооны ээлжит 10 дугаар хуралдаанаар ботог авахуулах зан үйлийг бүртгэжээ. Монголчууд зуун зууныг дамнан мал сүргээ Boom. малын Boom. Boom booklet. төрөл тус бүр тохирсон өөр өөр дохио ая аялга хэрэгжилж Oh, both is to 500 damage. хэмээх тухайлсан За аялга тэгээ Батгандаа аваад тунхаг их аваад. Аа, аса маяг. За, ботго голох бол гэдэг бол ерөнхийдөө бол малын Boom. хэрэгтэй холбоотойгоор бол ерөнхийдөө ботго голох явдлууд орно. Одоо туранхай гол тохиол Too easy. энэ бол ботго голох явдал нь бол жаахан илбэг байгаад байдаг. Хөөслөн аргадах энэ арга хэмээн гэрэн эзэлсэн эзэмшсэн байх бөгөөд энэ арга амжилт олохгүй тохиолдолд ардын авьяаснуудыг зарж аргадаг. Ah, sound. What the? Сонирхолтой нь ботгоон голж эсвэл эх нь эндсэн ботгойг амлуулахгүй Finally, the animation. бүү хуур болж хөөслөх тохиолдолд аялгау эгш Oh, you cooked, my boy. үүрийн дэгээ үдшийн бүрийгээр ботгой авдаг. You chose the wrong person to fight. Энэхүү арга нь монголчууд малтайгаа хэрхэн харилцдаг уламжлалыг агуулсан цогц зан үйл. Тэмээ бол маш том биетэй одоо ийм цөр хүчтэй амьтан гэж маш уяхан амьтан. За, хөөсөлтөд бол одоо тэр одоо ботгой голсон. Okay, I will leave Titan alone. Одоо бөөн бөөнөөрөө бөөрөнхийгөөр одоо ингэж цуварж унадаг. Ээнгэ 2 жилд нэг удаа төлөлдөх. Гэтэл ботгоо эх нь голжихоор ботго өрөмөлтөө болцгож байна. Үүнийг монголчууд шийдэг өвөрмөц гарц олж чадсан нь тэнгэнд ботго авахуулах зан үйл юм. Иймхүү ботгоо авч байгаа энгийг харахад ямар ч хүний сэтгэл хөдлөж нулимс унагах тохиолдлууд ч бий. Тэмээтэй нутаг тайван. Тэмээтэй бов. Гаднаа тэмээтэй айл өгөлдөө дулаахан. Тэмээн дээрээс Мэ. Би угаасаа ингэж хүсэл саруул Энэ ч муухай дээр юм иддэггүй юм уу? Тэгэл таныг өмнө. За за. Тэрний чинь өвөл орохгүй дулаахан шүү. Таван хошуун Монголын ард түмний үеэс үедээ дээдлэн ахуй амьдралын салшгүй хэсэг болсон таван хошуу мал сүрэг бидний ёс заншил, соёл ахуй мэдлэлтэй салшгүй Муухай юу? Эртний хүчирхэг түүх, эртний гаталсан соёл, эцгийн сургаал, эхийн хайраар Чи аргалаа. сүнс сэтгэлд маань шингэсэн хожим үр хойч маань түмэн үе өртөөлж уламжлах тосгүй үнэт Монгол өв минь үү мөнх оршихуй. Монголын баялаг өвийн зүйл нэвтэрсэн 10 ангит баримтат кино. Мөн. Өв. Өв. Нийгмийн орчинд өөрийгөө хэрэгжүүлэх хэрэгтэй. Танд бол чи өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Манайхан чи бүр лам байхгүй. Тогтоол авч яа. Аймагт. Аймагт. Хүүхдүүд шашин шүтлэг Бодол хэрэгтэй. Аймаг. Why am I doing a mukbang? Lol. Oh shit. Би ажиллаа. Ха? Би бас туслахаар Одоо үлдэх. Яа ямар юм хийж шин. Boom. Boom beep. Boom. Япон. Boom. Easy. Holy. To Titan. Bet. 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 Boy. Эртний хотын хавар ихэд таалагдсан бололтой. Сакуратай сэлхий харсны дараа Гион руу амттай зүйл идэхээр явлаа. Очихыг хүссэн нэг газар ахиад сайн гинэ. Ah, hell nah. I mean, ah, hell yeah. No, the infinite screen ran out. За, ойлголоо. Үе дамжсан Франц ресторанд өөрийн гараар бэлтгэсэн. Bro got stuck. How? How's bro stuck? Баярлалаа. Амттай харагдаж байна. Яншин цэнгэлдсэн үнэр дээрээс нь These little niggers. бас сайхан халуун оолоор дүүрэн. Халуун байна. Халуун болохоор мэдээтэй тийм. What the fuck? юм шиг харагдаж байна. Тийм шүү. Тийм байна. Ямар амттай байх вэ? Зөөлхөн байна. Үнэхээр зөөлхөн юм. Яг аман дотор хайртай. Юу юм? Үнэхээр амттай юм аа. Юу юм? Аа. Шүд болон салат. А, ийм үү? Дахиад Өмнө сайхан мах. Өмнө гол махыг Аа. Гэс дээр өмнө яг ийм хоол байсан шүү дээ. Сарнисан дээр тавиад төмөр тагаар таглан зөөлөн галаад. Махын заримдаа түүхий яачт юм аа. Шаргацсан стейкээ цуугаар амтлаад Ингэж амталсан ингээд бэлэн боллоо. 거럼 잘 먹겠습니다. 그냥. Амттай харагдаж байна. Сүүмс нэмүүлмээр байвал болно шүү. За, баярлалаа. Ашикавагийн удаан хүлээсэн нурууны Би гол махыг нагаа бэлэн боллоо. Энэ одоо Аа. Ханхалж байж. Аа. Аа. На амттай байна гэдэг Идээд үзье. Японоор юу гэдэг вэ? Аа, үгүй, солонгос. Үгүй. Үнэхээр зөөлхөн бас Маш цуу. Ваа, 맛있겠다 гэдэг заримдаа. Сайхан амтыг бүрдүүлсэн байна. Хүү. Shit. Oh. ASMR. So satisfying. Bruh. Why you little? Гайхалтай. Boom, bam, pop. Хотын төгөөс өдрийн аялал хийх гол зүйлийг танилцуулах болно. Энэ удаагийн дугаараар Attack! Y'all attack. Me chill chill. Утсуномия. Токиогоос Boom. 2 орчим цаг явах зайд Bam! оршин. Boy. Эдогийн үед байгуулагдсан Оцог. Шүкүба хотын нэгэн адил цэцэглэн хөгжиж байна. Энэ барилгын нэг хоёр давхар нь Why you little? They so weak. I just need to do this and killed. Үцүномиягийн хамгийн алдартай ховор тоглох зүйл. Үцүномиягийн банш Bros have HP stone. юм. Ингээд 200 гаруй баншны газрууд байдаг юм. Done. Y'all kill now. Хамгийн ихээр орж үзмээр байгаа нь энэ газар. Нэр нь хүртэл Үцүномиягийн банш гэсэн байж тээ. Энэ газар Oh! 10 баншны газрын нэг нь юм. Wait. I think I should save for this. I don't know. I don't know. Nah, this too expensive. Шууд харахад орхон ч ялгаж чадахгүй нэ. Болохоор хамгийн сэтгэл зогтуулсан юм шүү дээ. Whoo! Нэг тавган дээр 12 ширхэг. God damn, bro. I got it. Хамгийн онцлог дослууд нь зүйд бай. Medium. Ямар байх вэ? Crossroad. Өө. Нэг халуун ногоотой юм гараад ирлээ. Их сайхан үнэртэй юм аа. Модны мөөг бололтой. Модны могоо. Oh, fuck you. Үнэхээр гоё амттай юм аа. Цаашдаад таантай цам хорхойтой бясалгалтай гэх мэт баншнууд байна. Энийг идээд үзчих юм билүү? Ah, moving. Халуун ногоотой байна уу? Халуун ногоотой банш гэж юу юм? Халуун ногоотой баншны ёслолд нь тусгай халуун чинжүү болон тусгай тос Хүү. Ингэснээр халуун ногоо улам ихэддэг. Энийг шар айдунгаа идвэл хамгийн шидгэн. На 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 на. Хамгийн халуун хоолтой газар байна. Үргэлжлүүлээд хотын төвөөс гарах. Finally, the quest is done. Жаахан холдсон. All quest. But achievement. Сайхан юм аа. No. Японы хамгийн том замын хажуугийн амралт цэг. This is a long, very long video. Сайн байна уу? Тусалж дэмжээрэй. Үнэхээр том уулан газар байна. Тийм ээ. Дэлгүүрүүд нь дотогшоо нэлээн цаашаа харагдаж байна. Тийм ч гэхдээ үнэндээ энээс том Токио домоос Boom. 10 дахин их талбайтай мөн дотроо ой модоо царайлангийн талбайтай шүү дээ. Энэ нь 46 га газар талбайтай замын өсөөх хэсгээрээ Японы хамгийн том өргөн уулан талбайтай газар юм. Тэгээд цаашаа явцгаая. Boom. Okay guys, I hope you enjoyed, but I'm tired now, so I should end this video. Bye guys.